Ой. Сайн байцгаана уу? Өнөөдөр би дахиад өөр тоглоом тоглох гэж байгаа. Эгчтэйгээ хамт тоглож байгаа. Тэгээ бид хоёр тоглоом эхлүүлж байна. За, ана яваарай. Болж. За, ийш орлоо. Энэ одоо шорхоо. Айш орд. Аа, за. За, энэ давхар олон заа. За. Яа, хүчлээ. Аа. За, жаа энэ сагных жоохон болчихлоо. Чи дээш үзэж чадах юм биш үү? Дээш. Аа, энэ ойлгочихсон шүү. Та дүүдэрээ гарчих. Дүүдэрээ гарчих. Тэг үсэр. Оо, гарч болохгүй нүү? Аа, за за. За за. Харин. Хоёулаа яах вэ? Яа. За, өөр тоглох болох юм уу? Ямар тоглоом? Хоёулаа дээшээ ороод үзье. Буцаагаад нөгөө юу л орч. Энийг хоёулаа давах гээд үзье. Ийш орё. Ийш орё. Чадах юм. За, хоёулаа үзье. Тэгээд одоо яах юм? Одоо ингэж энийг давах л шүү дээ. Аа, энэ зүгээр юу юм уу? Тийм. Бэлтгэл юм байна те. За. За, ана хоёулаа өөр тоглоом тоглоцгооё. За, бид хоёр өнөөдөр өөр тоглоом тоглохоор шийдлээ. Энэ жоохон уйдгартай байна. Ана энийг тоглох уу? Хар даа энэ. Энэ жоохон хөгжилтэй харагдахгүй нөө. Хар даа энэ. Хоёулаа энийг тоглох уу? Энэ. Наа чинь жоохон тоглоом шүү. Зүгээрээ. За. За, манайхаан хэдүүлээ тоглоцгооё. Ана маань дараа нь ороод ирнэ гэсэн. Тэгээд хэдүүл тоглоом руу орчихъё. Жоохон байж байгаа, энэ ороод ирнэ гэсэн шүү. Үх, юу болчихов? Шинэ юм гарсан юм шиг байна. Хоо. Ийм юм байсан юм уу? Байж та. Хоо, ийм болчих. За, хэдүүл анхны гэхэд дажгүй л. За, хэдүүл энийг болж үзье. Я оо. Яаж энийг үсэрдэг юм бол манайхаа? Аа, ингэж юм. Аа, за, энэ юу вэ? Та чи юу вэ? Аа, манай орж ирэх шиг байна. Хэдүүл энийг давах юмс. За, яаж өөр юм болоо. За, энэ ногоог болчихъя. За, үзцгээе. А, манай эгч ороод ирлээ. Харин. За, хэдүүлээ. Оо, энэ. Оо. Ана дүүгээ авраарай, дүү нь харин уначихлаа. Ногоон юу вэ? Наадах чи чинжүү штэ нэ. Аа, чи юм. Одоо. За, манайхаа. Өсөж болдгоо. 7 23 2. За, манайхаа би ийм юм болсон. Одоо хэдүүл хамт өөр юм болцгооё. Сонгон бэ. Одоо өөр юм байгаа юм болов уу? Уг нь автах гараад шинэ ийм болсон юм шиг байна. Өмнө нь ийм байгаагүй шүү дээ. Өмнө нь өөр гүзээлзгэнэ мүзээлзгэнэтэй байсан. Өглөө байсан. Одоо бол орой. Би тэд одоо ингэж тоглох юм шиг байна. Яа, уначихлаа. Хэдүүлээ явж үзье. Энэ хавийг жоохон судлая. Гэтэл лахтай хөөрхөн л байгаа биз. Хөлийг харахаар. Өөр юу вэ?. За манайхаа хэдүүлээ өөр явж өөр гоё юм байна уу харцгаая. Та хаана вэ? Каск маск угаасаа авчихсан. Энэ чинь тэгээ ядаргаатай дугуй тусдаа, телефон тусдаа, усны сав тусдаа, түлхүүр нь тусдаа гэсэн. Яа. Яа. Уг нь бараг авах гэсэн тийм манайхаа. Авч амжихгүй юм. Энэ та дүү дээр гараад үсэр дээ. Бач та эсвэл ирж нааш. Та дүү дээр гараад үсэр дээ. Оо та дүүг өсөрчдөг нь ямар хүчтэй юм бэ? Наа өөр юм болоод тэгэхээр мань ном болж байгаа тэр үсрээд тэр авч. Оо дүү нь бараг авлаа. Зүгээр үсэрч болох юм баг та. Ийш. Харин. Гэхдээ тоглоом чинь нэгэнт одоо зохиогч нь л тийм юм зохиосноос хойш одоо хоёул хамт яалтай байлээ. За дүү нь өөр юу болоод за. За дүү нарийн ногоон болчих за. Дан энэ байхад бараг хэл тийм үү. За болчлоо. Ана тэн дээр өндөг байна шүү дээ. Ямар гоё. Энэ дээр хардаа тэр дээр өндөг байна. Ямар удаан. Энийг бас мэддэг хүн байх юм бол яаж юу үлдээснийг маань бичээрэй. Тэгээд бид хоёр дараа нь хайх болно. Дараа нь хэдүүлээ хамт тоглоно. За хэдүүлээ хамт оо нөгөө тал руу үсэрдэг байж. Хэдүүлээ олж. Аа? Тийш. За би тэд нөгөө газартаа буцаж ирсэн байна. Эгч маань тэр байна. Энэ та олсон уу? Биш ээ. Энд чи юм байна. Наашаа дүү нурдагч ногоо өнгөрсөн. Харж энэ чи байцсан юм шиг юм байна. Би байцаа авчих шүү. Авчихсан уу? Үу дүү нь авахгүй шүү дээ. Яа Яаж авд юм бол? Зүгээр зүгээр аваа. Зүгээр. Би өсөд. Оо авахгүй шүү дээ. Ээ дүү нь гаццсан. Йоо хайшин би одоо юу вэ? Тоглоом тоглоод байгаа юм хайшин. Биш ээ, ана нэг юм байдаг штэ. Тэнгуут тэрнийхэн дагуу шургаж ороод байдаг. Оо манайхан жоохон интернет тасалдах шиг болсон. Өөр юу вэ? За манайхаа жоохон интернет тасалдсан. Тэгээд би гарцсан. Одоо орж ийн буцаад. Эгч маань энэ тоглож байгаа. За хэдүүлээ. Юу хийх вэ гэж байгаа. Хэдүүлээ юу яах вэ? Энэ бас мэддэг юм байна уу? Эсвэл той төөж юм шиг байна. Надад л хөгжилтэй санагдсан. Намайг удаан авд юм би. Онкол. Тэгээд бид хоёрт ер нь зарим юм хэлээрэй. Бид хоёр тэгээд дараа нь туршиж үзнэ. За хэдүүлээ хамт ийшээ гарцгаая. Яах үгүй сайн мэдэхгүй байна. Үсэрлээ. Яа. Үсэнгүй. Эгч маань энэ байна. Анаа. Чихлээ тэнэл гоё. За хэдүүлээ хамт байцаа олцгооё. Эгч маань байц олсон байна. Чихрээ тэнэл. Манай байц нь алуу шүү дээ. Би буцчихлаа. Нараа. За анийн шиг хэдүүлээ хамт ийм болцгооё. За манай эгч энэ чинь гацсан. Гацсан байж байна. Хэдүүлээ хамт тэр зурны. Аа энэ чинь өндөг байна. Тэр дуран шиг шиг. Аа энэ юу шанага вэ? Энэ шанага энэ ямар учиртай шанага вэ манайхаа? Донкрэ гэдэг. Яа. Энэ чинь юм байсан байна. Манайхаа нууц юм олсон шүү. Нэг юм олсон. Юм оллоо. Нараа. Энэ юу вэ? Юу вэ? За хэдүүлээ. Би ийм хачин юм олсон. Ийм хачин юм. А чи юу шүү дээ нөгөө нэг онгой харагддаг дотор нь юутай. Сувдтай. Аа, далайн нэг юм байдаг тий. Аа. За, хэдүүлээ энэ дээр үсрэх гээд үзье. Амархан үсрэхгүй сайн мэдэхгүй байна. Яа, би дүү энэ дээр гарч чаддаггүй. Та дүүдээ туслаач. Юу? Аа, гарчлаа. Оо, авсан шүү. Би чамд нэг юм олоод өгье. Би чамд нэг юм олсон. Манай надад тусаж байна. Хэдүүлээ хамт одоо чинь хайж байгаа юм олцгооё. Юу гэдгийг сайн мэдэхгүй л байна л даа. Юу гэдгийг мэдцгээе. Юу вэ? Хаана байлаа? Эгч маань энэ ч зогсож байсан маань. Ана дүү танд өөр юм болоод гэж. Аа, маш өөр юм хаана харагдах юм? Та би зурчихсан танд. Аа, ана олцсон. Ийм юм болсон. Мосо, окей. За, би эгчийнхаар тоглож гин. Эгч минийхаар тоглож гин. Бид хоёр бие биенийхээ юмыг хайж гин. Ой, олцсон. Нэр. Чи бүр хоёр юм олсон юм шүү. За, энэ чинь аа, ана. Энэ чинь хойлон тусалж болох юм байх үү? Энд дэш ороод хоол олчвол яах вэ? Энэ байж энийг таныг болгочих за төрхөн зуздаа. Тэг ийш үсрэх юм байна. Нэг үсэрдэг газар олсон дүү. Тийш үсэрчих юм бол хоёулаа дахиад өөр юм авч болох юм шиг байна. Та. Minecraft. Дараагийн карт. Дүү зүгээр Roblox-оор л юм хийгээ явчих гэж бодож байгаа шүү дээ. Өө ана энэ ч байна шүү дээ. Тэр юм чинь энэ ч. Аха. Чи золоо өгсөн шүү дээ. Аш биш. За, эгч маань энэ Ямар зам харагдав. Харин нөхтэй. Энэ одоо юу вэ манайхаа? Яа. Энэ юу гэдгийг бичээрэй. Энэ хэцүү болсон юм. Чи Ман. За, манайхаан би өөр хувцас гарсан. Хэдүүлээ энэ хэлсэн. За. Хэдүүлээ өөр ийш явцгаая. Ийш явахаар юм байх шиг байсан. Юм шүү. Өөр олдох юм байна уу? За, тийш үсэрцгээе. Шүү. Яа, бараг л гарах гэж байсан те манайхаа. За, хэдүүлээ хамт өөр юм болцгооё. Өөр энэ болцгооё. Энэ бол дээр гэж бодож байна. Арай амархан гэж бодож. Хэдүүлээ хамт тийш явцгаая буцаад. Оо, буцацгаая. Сая түрүүн жоохон алдаа. За, хэдүүлээ хамт дахиад үсэрцгээе. Одоо яах вэ? Өө, үгүй. Би юм дотор гаццсан байна. Гацчихлаа. За, тэг яах вэ? Яа, яа, гарсан. Оо, тэр Чи чамаас шижигж байгаа юм шиг хандлаа. Чи мөн Яа, тэр юу? Сайн аа. Ээж юу вэ? Шанаг руу ороод байж болох юм байна. Ана тэр юм байна. Хэдүүлээ хоёулаа тийш оръё. За, бид хоёр юм үзэж байна. Ийшээ. Яа. Гусчлаа. Энэ дээш гарна гэж худлаа байна. Худлаа. Яа, юу л унчваа? Өрхөөс юм шүү дээ. Өрхөөс нь Дүү нь өрхөн дотор уначихлаа. Арай арай. Ээ, одоо дүү нь гарч чадахаа байчихлаа. Хэдүүлээ хамт өөр юм болцгооё. За, энэ байцаа болж үзье. Ямар хэрэг вэ? Эндээс нэг хүн гарч энэ энэ дундаа эндээс нэг гарч энэ. За, манайхаа юу болчих вэ? Ана энэ юу болчих вэ? За, Минийх нэг л гачхан болоо явсан шүү манайхаа. Зүгээр энэний урд юм гэсэн. Яа. За өнөөдрийн бичлэгийг ингэсээгээ дуусгая.